Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Улсын их хурлын гишүүн Жаданбийн Батэрдэн гишүүнээ санаачилсан шинэ хөдөө булган хөтөлбөрийн хүрээнд Булган аймагт өмнөх жилүүдэд 101 ширхэг хүлэмжийг иргэдэд олгосон байгаа. За тэгэхээр өнөөдөр бол бидний онлайн цахим сургалтын 2 дахь сургалт болж байгаа. Өмнө нь бол бид нэр цэцэрганы арчилгаа, тариаллын талаар сургалтыг 2 үе шаттай зохион байгуулад иргэд маань хамрагдсан байгаа. За тэгэхээр өнөөдөр бол Булган аймаг төрхийн хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэх боломж сэдвийн дагуу хөдөө аж ахуйн сургуулийн багш доктор дэд профессор Ариун Цэрэн багш маань та бүхэнд хичээлийг хүргэнэ. За бид нэр энэ хичээлээ үзнийхаа дараа буюу 3 сарын 27 оны 11 цагаас цахим хилцүүлэг санал асуулгын сургалтандаа орно. За тэгэхээр та бүхэн маань Ариун Цэрэн багшийнхаа сургалтыг хүлээн авч үзнэ үү? За сайн байцгаана уу. За өнөөдөр Булган аймгаас сонгогдсон улсын их хурлын гишүүн Жаданбийн Батэрдний ажлын хэсгийн шинэ хөдөө төслөөс санал тавьсны дагуу Булган аймгийнхандаа өрхийн хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэх боломжийн талаар энэхүү хэлцүүлж байна. Булган аймгийн байгалийн тогтсон нь бол онцлог аймгийн нийт нутаг дэвсгэр 48.8 мянган км² нутагтай байдаг. Хойд талын сумд нь уулын ойд хэрийн бүслүүртэй оршдог, өмнө талын сумд нь тал хэрийн бүсэд оршдог байгаа. Нийт 16 сумтай, тэгээд төслөөс 16 сумдаа өрхийн аж ахуйг эрхлэх хүлэмжийг олгосон байдаг. Тус аймаг нь Сэлэнг аймаг, Төв аймаг, Ар хангаа, Сэлэнг аймаг, Төв аймаг, Ар хангаа аймаг, Хөвсгөл аймаг тэгээд Оросын албаны улстай хэлэлдэг. Хамгийн гол нь Орхон аймагтай хэлэлдэг учраас энэ нарийн ногооны, хүнсний ногооны зах зээлийн эрэлт нийлүүлэлт сайтай аймагт багтдаг байгаа. За ус цагуурийн орчны мэдээлэл судалгааны төвөөс 2002 онд Булган аймгийн нутгаар аюултай үзэгдэл нийт 243 удаа ажиглагдсан гэж мэдээлсэн байдаг. Энэ нь болохоор бидний хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэхэд хамгийн цаг уурын нөхцөл бол маш их нөлөөтэй. Тэр тусмаа салхи шуурга, мөндөр, аадар бороо, цасан шургал биднэрт бол байгалийн гамшиг учруулдаг учраас энийг мэдээлхийг хүсэн юм аа. Тэгээ хамгийн их аюул учирдаг нь бол Гурван булаг 52 удаа, Бүр хангаад 25 удаа, Могдод 21 удаа ажиглагдсан байна. Хамгийн бага аюул ажиглагдсан сумд Хангал Бугтууд байгаа юм аа. Тэгэхээр энэхүү байгалийн үзэгдэл нь бол бидэнд бас эрсдэл учруулж магадгүй гэж бодлоо. За хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэх үндэслэл шаардлагыг бид ингэж харж байна. Хүлэмж бол ногооны аж ахуйн хамгийн эрчимсэн тариалангийн нэг юм. Булган аймгийн нутаг дэвсгэр ихэнх нь дулаан дутагдaltaй байдгаас дулаан дуртай хүнсний ногоо урах боломжгүй болдог. Дунд оройн болцтой хүнсний ногоо бүрээр тарихад болцног гүйцэтгэв байгаа. Булган аймгийн нутаг нь цаг уурын хувьд жилийн төрийн улирлын ялгаа ихтэй, агаарын температурын хэлбэлзэл өндөр, хурд хүнс бага, их газрын эрсдэс уур амьсгалтай, хатуу ширүүн уур амьсгалтай байдаг онцлогтойгоос ургамал ургалтын хугацаа богино байдаг. Жишээлбэл 90-120 хоногт байдаг. Энэ хугацааг уртсгахын тулд бид нэр өвлийн хүлэмжийн аж ахуйг нэвтрүүлэх шаардлагатай болоод байгаа маа. Орчин үед өндөр хөгжилтэй орнуудад өвлийн хүлэмж хэрэгснээрээ жилийн төрийн улирлын турш хүнсний ногоогоо ургуулж байна. Хүн амыг эрүүл авахын шаардлагатай хүнсээр хангаж байна. Энэ ажил эрчимтэй явагдаж байдаг. Манай орны хувьд тэр тусмаа Булган аймгийн хэмжээнд бол өвлийн улиралд удаа хадгалсан чанар муутай, тэр өвлийн байтугай зуны улирч гэсэн хятадаас орж ирсэн ногоог л ашиглаж байгаа нь хүнсний ариун цэвэр аюулгүй байдлыг хангахгүй байгаад юм аа. За хүлэмж гэж юу хэлэхээр бидний ашиглаж байгаа хүлэмж маань хүнсний ногоо болон хөдөө аж ахуйн бусад харимлуудыг зуны улирлын бус байнга ургуулах зорилгоор цаг уурын ердийн бичил орчин нөхцөлийг сайжруулан ургамал таатай орчныг бүрдүүлдэг тусгай тоног төхөөрөмж буюу хамгаалагдсан хөрс гэж бид нэрлэж байгаа үнийг. За хүлэмжийн аж ахуй нь жил улирал цаг уурын нөхцлөөс үл хамаарч ургамал өсөж хөгжих таатай орчинг ойлгодог. Ил талбайтай харьцуулахад хүлэмжийн аж ахуй нь маш бага талбай эзэлдэг. Тэгээ эрчимцэн тариалан эрхлэх зорилготой. Өөрөөр хэл мөнгө олох үндсэн тэр нь бидний маань хүлэмжийн аж ахуй байгаамаа. Гараар гүйцэтгэдэг зарим ажиллагаа нь автоматсан байж болно. Гэхдээ нэг бүтээгдэхүүний өөрийн өртөг өндөр гардаг. Хүлэмжийн таримлын агар технологи нарийн төвхтэй байдгаас мэдлэг мэргэжлийн өндөр ур чадвар нягтан ажиллагаа шаарддаг. Тийм үүднээс бид нэр сургалтуудыг дараалан явуулж байгаа. Шинжилгээ ухааны техникийн ололт шинэ технологи нэвтрүүлэх боломжтой учраас давуу талтай. Тийм учраас одоо ямар ч үйлдвэрлэл, ямар ч ногоо тарих хүлэмжийн аж ахуй эрхлэхэд бол шинжилгээ ухаан буюу технологи барих нь чухал байдаг гэдгийг бид нар зөвлөж байгаа. За хүлэмжийн аж ахуйнд бид нар одоогоор
энэ зурган дээр харж байгаад өрөөс тэмэг тариалж байна. Улаан лал, амтад чинжүү, халуун чинжүү, тэгээд шива, за гүзээлзгэн зэрэг жимсгнүүдийг бол тариалж болох юм. Үүнээс гадна бид нэр цэцгийн аж ахуй хөгжүүлж байна. Мод үржүүлэг суулгацыг богино хугацаанд гаргаж аваад нийлүүлэлтэнд гаргаж байгаа юм аж ахуйнууд бол байдаг. За энэ ямар шийдлийг өгдөг ач холбогдолтой вэ гэхээр ил талбай ба хамгаалах зүйн хөрсөнд хүнсний ногооны өрсөлдөхийг бэлтгэж байгаа. Тэр бэлтгэж байгаа нь ил талбайд бэлтгэснээс богино хугацаанд бэлтгэдэг учраас бид нэр борлуулалтанд гарах бололцоотой болдог. За хүнсний төрөл бүрийн ногоог жилийн аль ч улирал тасралтгүй ургуулах боломжтой болно. Бид нэр хавар эхэлсэн бол зунжингаа, тэгээ намаржингаа хүнсний ногоогоо тариалах боломжтой болж байгаа. Тэр нь бол хавар намрын тэр зочир хөдөлгөлтэй үед бол гадаа тарьсан хүнсний өрсөлдөгөө бол хүлдчихэж штэ тийм ээ. Тэрнээс сэргийлдэг. Хүнсний ногооны нэр төрлийг олшруулна, таримлын бүтцийг өөрчилнө. Энэ нь бол өрхийн үйлдвэрлэл явуулж байгаа хүмүүст жил болгон өөр таримлыг тарих тийм ирмэлцэлтэй болгодог байгаа. За альж таримлын ургалтын хугацааг уртсгадаг, ургац авах эрэлтийг нэмэгдүүлдэг. Өөрөөр жижигхэн талбайгаас маш их ургац авч биднэрт бас их ногоо тарих тийм эрч хүчийг их ургац авах, их болцоо хангадаг байгаа. За хүлэмжийн ангиллыг энд танилцуулж байна. Хүлэмжийг ашиглагдах хугацаагаас нь өвлийн хүлэмж, хавар зуны хүлэмж, хавар зун намрын хүлэмж гэж ангилдаг. Бид нар бол булганд бол өвлийн хүлэмжил эхлэхгүй байгаа. Бид нар хавар зуны эсвэл одоо хавар тариа зунжингаа, намаржингаа ногоо тарьж байгаа учраас бидний хүлэмжил хавар зун намрын хүлэмж байх нэ. За баригдах байдлаар бол зөөврийн суурин гэж ангилна. За өөрийнхөө хувийн талбай дээр суйрлуулсан байгаа учраас бидний хүлэмжил суурин гэсэн хүлэмжинд ангилгаанд орно. За гэрэлтүүлэгч материалаар нь шилэн буюу хальсан гэж ангилна. Хальсан хүлэмжүүд тавигдсан байгаа. Хүчлэлтийн байдлаар нь дан хүчлэлтэй, давхар хүчлэлтэй гэж байдаг. Жишээл өвлийн хүлэмжийг зарим нь давхар хүчлэлтэй их болцоотой байдаг. Бид нар бол дан хүчлэлтэй хүлэмжтэй ажиллаж байгаа. За дээвэр болон дээврийн хийц ухсралтаар нэг талтай, хоёр талтай, олон талтай, нуман талтай гэж ангилдаг бол бид нэр ийм хоёр талт ийм бөмбөр хүлэмжийг авсан байгаа. За барилга хийц материалаар нь модон хийцийн, төмөр хийцийн, тоосгон ба блокон, хуванцар гэж ангилдаг. Бид нэр хуванцар материалаар хийгдсэн хүлэмжтэй байна. Ашиглагдах зориултаар нь түрүүнд би ярьсан хүнсний ногоо тариална. Одоогоор бол та бүгд бол хүнсний ногоо тариалж байгаа. Мод үржүүлгийн зориултаар хийх юм бол маш их мөнгө олох болцоо болдог. Бас цэцгийн аж ахуй нь мандлын цэцгийг тарьдаг, нэг настай цэцгүүдийг тариад гаргадаг. Жишээлбэл Орхон аймаг жил болгон цэцэгжүүлэлтийн ажлыг явуулдаг. Тэгэхэд бол тэнд ордог цэцгийг ихэнх нь Улаанбаатараас татсан байна лээ. Тэгэхээр бид нар бол цэцгийн аж ахуйг хэрэглээд цэцгээ бол юунд Орхон аймагт нийлүүлэх болцоотой байгаа. Тэр бас Булган аймгийн төвийг бол өмнө жил тэр 2 жилийн өмнөөс ахуулаад цэцэгжүүлэлтийн ажлыг сайхан хийсэн байсныг харсан. Тэгэхээр цэцгийг нийлүүлэх боломж биднэрт байгаамаа. За бас мөөг ургуулж болдог байх нэ. За халаан харгаар нь байгалийн халаалтай, уурын халаалтай, цахилгаан халаалтай гэж ангилдаг. Гэхдээ бид нэр өвлийн хүлэмж биш учраас энэ халаах бол шаардлагагүй байдаг. За энэ зургнуудаас харахад үйлдвэрлэж явуулж байгаа хүлэмжийн том үйлдвэрийн зориултаар баригдсан хүлэмжүүд харагдж байна. 10 гаруй хүлэмжүүд хүлэмжийн гадна талд бас ногоо нь харагдж байна. Гэвтэл энэ хамгийн сүүлчийн энэ хүлэмж бол бидний яг нэг л өрхийн хүлэмжийн зураг харагдж байна. Хүлэмжийн гадна талаар тариа ногоогоо тарьдаг жимсгний плантацаа байгуулсан 700 м квадрат талбайтай байлаа. 1.2 га талбайтай байлаа гэхэд бүтэн бүрэн мөнгө олох тийм таримлжуулалтын ажлыг хийх боломжтой харагдаж байна. За дараагийн туршлагаасаа бид нэр танилцуулъя. JICA-гийн хөрөнгө оруулалтаар газрын хөрсний дулаан солилцох системээр халаадаг өвлийн хүлэмжийн туршилт судалгааг бол бид нэр 2017 онд оруулж ирсэн байдаг. За энэ туршилтын үр дүнд бол яг биднийх дээжилхэн энэ 16 хэмжээтэй ийм хүлэмжийг барьсан байгаа. Энэ доор нь газрын доор нь бол газрын дулааны энийг халаадаг. Өвлийн хүлэмжинд бол энэ 3 давхар хаалгал хэрэгтэй байдаг. Дотор нь тарьсан таримлууд нь бол 12 сард амраагаад бусад бүх үеүүдэд ашиглаж нарийн ногоогоор Улаанбаатарыг хангах боломжтой юмаа гэж гарч ирсэн байгаа. За энэс бид нэр юуг харж болох вэ гэхээр хэрвээ намар ороо юм уу хавар эрт эхэлсэн
хүлэмжийн аж ахуйд дотор нь хавар намрын нөгөө хүүтэрлэлтээс хамгаалахын тулд нэмэлт тийм хамгаалалт буюу юунууд хүчилтүүдийг хийж өгөх хэрэгтэй байдаг. Нэмэлт хүчилтийг гэснээр энэ аж ахуйг бол өргөжлүүлж болох юм а гэсэн санааг бол төрж байсан. За бол хүлэмжинд бол хамгийн чухал нь хүлэмжийн хөрсийг бэлтгэхээс эхэлдэг. Хөрснийг бэлтгэхийн тулд бид нэр Булган аймгийн хөрсний онцлогийг мэдэх хэрэгтэй. Булган аймагт бол хөрсний онцлогийн зургаас харахад бол уулын хүрэн хөрс 34.8%, уулын ойн ширэгт бараан хөрс 13.1 гэх мэтлэн жинхэнэ хүрэн хөрс гээд уулын хүрэн хөрсөд зохилдог байгаа. Энэ хөрсийг бид нэр авцраад хүлэмжиндээ бэлдэн тэхийн тул уул хөрсийг бас хагалж 30-40 см хагална. Хөрсөөр хагалж болно, ийм жижиг трактороор хагалж болно. Ингэж хагалж бэлдэн дээрээс нь нөгөө хүрэн хөрсөө ингээд бас нэг 30 см 40 см цуцаантай тавьчихдаг. За тэгсний дараа элдэн шүүлэх ажлыг хийдэг. Элдэн шүүлнэ гэдэг нь түрүүний өөрийн хөрсийг нь хагалсан хөрсөн дээрээ гаднаас зарсан хүрэн, хар хүрэн, шорон хөрсөө холиод ингээд аюугаа дахин хагалах хэрэгтэй. Энэ машинаар ингээд элдэн шүүлээд явж байгаа харагдаж байна. За тэгсний дараа сайхан тармуураар тэгшлээд дэд хогийн түүгээд үндсийн түүгээд ингээд тэв тэгшгэн болгоод бэлдчихнэ эхлээд. Хит сэвсгэр хөрс маань хит сэвсгэр болвол ойр ойрхон услах хэрэгтэй болно. Хит нягт бол агаар дутагдана, үндэс муу ургана гэх мэт хөрсөө бэлтгэхдээ бол сайн анхаарах хэрэгтэй. Хүлэмжийн хөрсөнд бол сүвшил гэж нэг юм байдаг. Ус сингээх чадвар гэж байгаа. Тэрийг сайжруулахын тулд бид нэр машинаар ч юм уу эсвэл гар аргаар ч юм уу элдэн шүүлт хийж байгаа. Хүлэмжийн хөрсөнд бууцсан бордоо бол чухал өөр ашигтай байдаг. Бид нэр бууцаа бас ингэж тараагаад одоо нэг юун дотор нэг портоор бууц хийгээд тэгээ бүгдийг нь хөрстөгөө холиод дахиад элдэн шүүлэх хэрэгтэй байгаа холино гэсэн үг. За түүнээс гадна бол үртэс зохих хэмжээгээр хийж өгч ингэж хөрсний үржин шимийг бол сайжруулдаг байгаа. Тэр нь бол бас нэг хөрсний нягтшилтыг жигд болгож байгаа нэг арга болдог. За дараа нь бид нэр урмлуудаа тарина. Таримлуудаа тарихдаа бол урмлын хоорондох зайг бол тохируулна. Урмлын ямар таримл тарьж байгаас хамааруулаад өөр агаар технологитой байдаг байгаа. За энд бол улаан лайлын таримлын тухай харуулсан байна. Улаан лайл бол нэг настай үр жимстэй урмал. За дулаан дуртай, температур онцгой шаарддаг, хасах 1 градус хэмт хөлддөг. Тэгэхээр агарын харьцангуй чигийн шаардлага өндөр урмал байна гэсэн үг. Үр жимсэн жимсг нь хэлбэртэй байдаг. Ийм том улаан сортын үр байхаас гадна бид нар бол сүүлийн үед Япон жижиг ийм их амтлаг чихэрлэг ийм сортуудыг бол тарьж байгаа. За энэ нь ямар ачаал бүгдэлтэй вэ гэхээр улаан лайл нь жимсэндээ А витамин, С, П, P1, B1, B1, 2 зэрэг амин дэмүүд ихтэй уурга, нүүрс ус, төмөр, кальц, магний, фосфор, цис, цайрс, ботор зэрэгээс гадна бас зарим төрлийн давсуудыг агуулдаг гэж үздэг байна. За энэ ачаал бүгдлээр нь бид нар тарьсан улаан лойлоо борлуулах болцоог нь хангаж дотор нь ямар ачаал бүгдэлтэй энэ таримлыг энэ улаан лойлыг хийдвэл хүнсэнд яаж хэрэглэх вэ гэдгийг нь давхар бас хэлж танилцуулга бэлдэж байх юм бол энэ борлуулалтанд нөлөөлөх байхаа гэж бодож байгаа. За хөрс боловсруулалтаа бид нэр түрүүний ярьсан хөрсөө хаглаа сэрвлээл бутлал тармуур хог урмлын түгээд хөрсөө сайн бэлтчих юм бол улаан лайл бол сайхан ургана. Урмлыг гол ишээр нь бол ургуулж байгаа. Хамгийн гол нь энэ дээр бол гол ишин дээр навчны сугнаас уусан найл зүрийг авч хайдаг тийм ээ, найл зүрэн түүдэг. Энэ арчилгааг сайн хийхэд гэх юм бол энийг таналт гэж нэрлэнэ. Таналтыг бол сайн хийх юм бол урмал хоорондын нэг агаарын солилцоо сайн явагдана. Бас цэцэг жимс ингэж бүрлдэж томрохт нь энэ таналтал их чухал байдаг. Таналтаа авахгүй жижигхэн болоод авчираад ядаж ногоорохгүй, улаарахгүй байдаг. За 8 сарын ихээр улайж эхэлнэ. Тэгээд энэ үеэс эхлээд 7 хоногт нэг удаа төв хүрлэж хураадаг байгаа. 11 сар хүртэл энэ урцыг авах боломжтой. Тэгэхдээ хасах 1 градус цэмт хөлддөг учраас энийг анхаарах хэрэгтэй байлдаг. За дараа нь бол бид нэр өргөс тэмхийг тариалж байгаа. Өргөс тэмх нь бол бас л витаминлэг тийм гуаны овогт багтдаг таримл байдаг. За өргөс тэмхийг тариалахад бол хамгийн гол нь нэг орооцолдор иштэй учраас энийгээд сойж уйдаг. Тэгээд сойж уйхын тулд бид нэр Япон технологи тариалсан учраас энд нэг ийм багнууд босгодог. Энийг бид нэр өөрийнхөө нөхцөлд зориулаад ийм шувуу нуруу босгочих болно шүү дээ, тий. Шувуу нуруу тэрнээсээ уйчих юм бол
бол ингээд яг агарын солилцоо сайн явагдсан. Тэгээ хид хидэн ийм мөрүүдийг ойрхон байрлуулж болцоо бүрддэг байгаа. За хэмхийн 1 настай мөлхөө ормол учраас сортын хувьд биологийн онцлогт нь таарсан тэгээ богино болцтой тэгээ 50-аас 70 хоногийн болдог тийм сортуудыг сортын үрийг сонгож тариалах нь зөв байдаг баха. За 7 хоногт 1 удаа хурааж авч байгаа. Тийм таримлууд байвал сайн байна. Тэгээ хутга хайч хэрэглэж хураалтыг хийвэл ургамал гэмтэхгүй ингээд тастаж авахгүйгээр хураалтаа хийвэл зохино гэж үздэг. За жимсний гадаргуудад зарим сортон дээр нэг өргөслөг үсэнцэр товруутай байдаг. Тэрийг нь хур альчуураар сайн хайрцаж арчиж цэвэрлээд хайрцаглаж тэгж хүнсэнд гаргах боломжтой болдог таримл байгаа. За нэг хүлэмжинд өргөс тэмхийг ба улаан лойлыг хамт тарьж болох уу гэж их асууж байгаа. За энийг бол би юу гэж тайлбарлаж байна вэ гэхээр агаар солилцоотой их холбоотой. Тэгэхээр таримл болон өөрийн агар технологи, өөрийн биологийн онцлог гэж байдаг. Тэрнээс хамааруулаад нэг хүлэмжинд тарихад бол бас тус нь арга арчилгааг хийх хэрэгтэй болдог. Тэгэхгүй яг нэг төрлийн арчилгаагаар арчилахаар өргөс тэмх нь болцоод байхад улаан лойл нь болцгүйцэхгүй тийм асуудал гараад байгаа. Тэгэхээр тус нь өөрийнх агар технологиг сайн уншиж судлаад хийх юм бол энэ бол болцоотой. Тэгээ ойрхон энд бол бидний тарьсан хүлэмжийн дотор энэ улаан лойлыг тариад нөгөө талд нь өргөс тэмхийг тарьсан байгаа. Харин 4 игнээ бас хийж болох юм байлээ. Энэ улаан лойлыг 2 игнээ юмнэ. Энэ хоорондохын зайг нь бол ашиглахын тулд тэхийн тулд яах вэ гэхээр шувуу нуруу төрөнд босгоно гэсэн чинь нэлээд шувуу нуруу босгоод тэндээ уйж соёлтын сайн хийгээд таналтын сайн хийгээд энэ ургамал хоорондын агаар солилцоог нь сайн хангах чадах юм бол энэ хоёрыг нэг хүлэмжинд тарих болцоо бол золцоотой байдаг байх нэ. За дараа нь бид нэр бууцай, яншуй, өөрөх нь брокколи энэ төр гээд навч таримлуудыг бол тарих нь бол хамгийн их болцоотой байдаг. Яагаад гэвэл бууцаа гэхдээ л жилд 4-5 хурааж байна шүү дээ. Болцсон 40-45 хоногт болдог учраас бид нэр энэ бууцаг их тариалдаг байгаа. Энэ бууцаг тариаснаа нөгөө зарахад өөрөөр ашиг олгоход бол хамгийн болцоотой таримл гэж харж байна. За тийм үүднээс навчид ногоог хэрхэн тарьж борлуулалт гарах вэ гэсэн энэ дараах жижиг видеог үзээд дараа нь хичээлээ үргэлжлүүлье. Энэ фаст мэдээллийн сайт тодруулга болонгаараа сүнжидмагч дээрээ тэн өнөөдөр сүнжидмагч маань хувьд гэх юм бол өөрөө гэртээ хүлэмжиндээ Монгол ногоон сонгон болон юуцаа байцааг бол хүмүүсийн ахуй хэрэглээг өөрөө гараараа тарьдаг байгаа. Тэгээд та өөрийгөө манай үзэгчдэд бас танилцуулаад. За би сонгон харихын дүүргийн 25 дугаар хороонд одоо хүлэмжний аж ахуй эрхлээд 10 дахь жилдээ болж байгаа. Намайг сүнжидмаа гэдэг хөдөө аж ахуйн сургуулийг 2005 онд төгснөөс хойш одоо үртэрэн дээр 3 жил яг хүнсний ногоо мод оржуулдаг дээр одоо 11 дахь жилдээ ажиллаж байна. Одоо өнөөдөр 5 сарын 4-ний өдөр 5 сарын 4-ний өдөр бид нэр ерөөсөө хүлэмжнээс эхний ургацаа хураахаар бэлэн болоод байгаа. Энэ нэгээр манай хүлэмжинд үндсэндээ энэ аж ахуй дээр 20 гаруй төрлийн авчид голцоо ногоонууд таригддгийг. Тэгэхээр зэрэг ерөөсөө энэ хаврын үлрэлт хүмүүс энэ хүлэмжийг ингэж арчлаад ингэж юу яахыг ерөөсөө мэдэхгүй байгаа шүү дээ эхний ээлжин. Тэгэхээр зэрэг бодитгад байдал дээрээс нь танилцуулж байгаа та бүхэнд бас давуу тал байна л да. Тэгэхээр зэрэг энэ хүлэмжинд ерөөсөө 4 сарын 23-нд тарьсан бууцай. Одоо энэ талбай дээр эхний ээлжинд бол бууцай, юуцай, ногоон сонгон, салаадны навч ургаж байгаа. Хучлага дарлагын доороо бол өкслөгнүүд ургаж байгаа. Тэгэхээр зэрэг энийг аваад яг ингээд бусад ногоонуудаа яг дулааны боломжтой нөхцөлд нь тохируулаад тарихаар зэрэг одоо энэний дараачийн тарилтаас нь эхлээд энэ талбай дээр 20 гаруй төрлийн ногоо таригдаад эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр зэрэг ерөөсөө хүн том талбай дээр юм хийгээд их урах заавна гэж бодоод байдаг. Тэгэхээр зэрэг бага талбайг бид нар зөв ашиглах хэрэгтэй. Жишээлх юм бол одоо миний хүлэмжинд зай орох ингээд юугүй байгаа харагдаад байгаа тийм ээ. Зайгүй юм шиг харагдаад байгаа. Тэгэхээр энэ мөр хооронд бол 25 см-ийн зай байгаа. Энийг бид нар энэ ногоогоо жижиг байхад нь арчилгаагаа явцсан гэсэн үг. Нөгөө мөр хоорондын мөр нийлэг байхад нь үндсэндээ арчилгаа зэрлэг зулгаалт 3 удаа явагдсан байгаа гэсэн үг. Тэгээд ингээд дундуур нь хүн явах зай гаргах юм бол энэ нөгөө талбай ашиглалт гэдэг юм байхгүй болцдог байхгүй юу. Тэгэхээр зэрэг одоо жишээлх юм бол энд 1 метрийн өргөнтэй зам гаргаад би тэр хүртэл гаргахад
50 метрийн өргөнтэй хүлэмжнээс би 50 м квадрат талбай алдчихна гэсэн үг тийм үү. Тэгэхээр зэрэг ингэж таарснаас тэр 50 м квадрат талбайгаас би метр квадратаас 3 кг ургац авна гэсэн бол тэр хүртэл би 150 ил тийм үү. Тэгэхээр би энийг 3,000-аар худалдаанд гаргалаа гэж бодоход 400-500 мянган төгрөг орчим байгаа байх. Ингэж зай талбайг ашиглах хэрэгтэй. Ерөөсөө хүмүүс ингэж том талбайд юм хийж их ургац авна гэж бодоод байдаг. Бага талбай дээр бид нэр технологийнхаа хугацаанд бүх ажлаа амжуулж өндөр ургац авах хэрэгтэй. Бага талбай дээр чанартай ажиллана гэсэн үг. Ерөөсөө технологийн хугацаа. Тэгэхээр энд байгаа ингээд хашаан дотор ерөөсөө хүн явдаг замнаас өөр зай гарахгүй гэсэн үг. Манай талбай ер нь хичнээн жижиг ч гэсэн энэ ер нь хангалттай том хэмжээнд хүмүүсийн авдаг шиг ургац авч чадна гэж би бас бодоод байгаа. Энэ хүлэмжний дундор хоёр хүлэмжний дундах зайнда манах юу хулуу тарчдаг, ногоонуудаа тарчдаг. Энэ нэг услах шаардлага байхгүй. Бороо орохоор хоёр хүлэмжний дээр явсан доошоо ороод услагдчихдаг. Тэгэхээр зэрэг тэрэн дундуур ингээд хүн явах зайгүй, ногоо тариа зайгүй болчих штэ тийм үү. Тэгэхээр бид нэр хүлэмжнийхээ дотор талаас нь ургац зайчдаг. Хоёр талаас нь өнгөөгөө татгшаа ургацаараа гэсэн үг. Гэх мэтчлэн талбай ашиглалтан дээр бол ингэж ажиллаж байгаа. Таны хувьд одоо яг хэдүүлэн ажиллаж байна. Одоо яг энэ бүхний тарихад ер нь арчилгаа хэрэг шаардагдаж байна. Ер нь арчилгаа шаарддаг ногоо гэж юусоо байхгүй. Ямар ч тармил арчилгаа шаарддаг ногоо гэх юм бол зэрлэгэл байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг ерөөсөө хэр сайн арчилна, хэр технологийнхаа хугацаанд хийн тэр тэгжэж бид нар ургац аавна. Тэгэхээр зэрэг миний хувьд мэрэгчлэлтийн хүний хувьд бол технологийн хугацааг маш сайн барьдаг. Энэ дээр бол яг хуу үндсэн 3 ажилчин байна. Нэг хүлэмжинд бол зэрлэг зулгаалт цөөлөлт бол нэгээс 2 удаа явагдана. Зэрлэг зулгаалт бол байга 3 удаагаас наашгүй явагдана тийм ээ. Ягаад гэвэл эн чинь дандаа нөгөө хоньны өтөг бууцаар бордож байгаа. Бид нэр талбайд бордож байгаа. Би бордоо өөрөө нөгөө хог ургамлын үрийн агуулмж ихтэй байдаг учраас тэгэхээр зэрэг байнгын 3 ажилчин одоо ургац сураагаад маа сураагаад эхлэхээр зэрэг төр ажилчид авч ажиллаулдаг. Тэр нэг 5 орчим хүмүүс байна. Тэгэхэд бол маргааш өдрөөс одоо энэ бүхнийг хураана гэсэн үг үү? Үндсэндээ энэ талбайгийн бууцаа бол өнөөдрөөс хураагдах ёстой. Тэгэхээр зэрэг бидний нөгөө нэг хугацаа технологийн хугацаа гэж яриад байгаа. Өнөөдөр бол яалтчгүй хураалт ингээд зогсчиход байгаа байхгүй юу? Технологийн хугацаа гэдэг нь яг стандарт бууцаас чи энэ юм энэс томроод одоо ингээд бид нар энийг 7 хоног хэтрүүлчихэр зэрэг үр ургачдаг байхгүй. Тэгэхээр худалдаанд гаргаж чадахгүй бид нар аваад хайна гэсэн үг. Тэгэхээр зэрэг ерөөсөө маас хурааж чадахгүй бол одоо сөүлжүүлж тарих хэрэгтэй байхгүй юу? Би өнөөдөр энэний талыг л хураана гэсэн бол энэнийг өнөөдөр тариад маргааш энтлэн тарих хэрэгтэй. Тэгэхээр зэрэг ерөөсөө л технологийн хугацаа гэдэг чинь маш чухал байгаа. Тэгэхээр одоо 4 сарын 5 сарын 15 гэхэд манайх эхний ээлжийн ногоонуудаа бүгдээр ингээд хураагаад дараагийн ээлжийн ногоонуудаа бүгдийг тарина гэсэн үг. Дараагийн одоо ногоог тариад хэдийн хугацаанд одоо буцааж хурааж авах вэ? Ерөнхийдөө за яг хоо бууцаа юуцаа бол бидний тарьж байгаа яг сорт бол 45 хоногийн настай байдаг. Дулааны үлрэл бүх юмд бүрдэх юм бол 40 хоноод гарцдаг. Салаадны навчиг тэр бид нэр үрээр тарьж байгаа, салаадны навч өрсөлгөөр тарьж байгаа. Салаадны навч чинь 60 хоногийн настай байдаг. Бид нар нөгөө хугацааг наашлуулах гад өрсөлг хийцэн байж байдаг. Тэгээд шилжүүлж суулгахад 30 хоног. Тэгэхээр 30 хоногийг бид нар жижигхэн талбай дээр боожуулаад 30 хоногийг үйлдвэрлэлийн талбай дээр гаргаад ингээ хугацаа хэмнэж байгаа. Тэгэхээр зэрэг салаадны навчиг би үрээр тарих юм бол зуны хүлэмжнээс 2 удаа ургац аавна. Өрсөлгөөр тарих юм бол 4 удаа ургац аавна. Сайн арчилж тардах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг бид нар чинь ингээд өвөл ажил зогсчихж байгаа. Ингэж дулааны үлрэл богинтой юм нөхцөлд шахуу ажиллаж бид нар үр дүнгээ үүсгэнэ шүү дээ. За бууцаа тармил ямар ач холбогдолтой вэ гэхээр бууцаа нь хүйтэн тэсвэртэй урт өдрийн 1 настай навчид ногоо 40-45 хоногт болцдог. За тэгээд бууцаа нь антиоксидант идэвхийг сайтай 47%-аас 61% идэвхтэй гарсан бидний судалгааны үр дүнд. Тэгэхээр антиоксидант гэдэг нь чөлөөт артикалыг барих идэвх буюу дархлааг дэмждэг тийм бодис идэвхжүүлэгч байгаа. Тэгээд энийг судалгааны үр дүнгээс харахад фертийн нэг комплекс бордоо, азотын бордоо бордсон байдаг. Тэрнээс фертийн нэг бордоо бордоотойгоо бордоход зохимжтой байдаг. Бөгөөд 60.1% антиоксидант чадвартай гарсан байгаа. Тэгэхээр энэхүү бууцааг тариалах юм бол биднэрт нэгдүгээрт маш их ургац өгнө.
жилдээ 4-5 хургаад очиж байгаа учраас бас амин дэм буюу эмэгтэйчүүдийн амин дэм эрэгтэй хүмүүс ч гэсэндээ амин дэм хэрэглэн шүү дээ тийм ээ. Эрдэс бордоогоор баялаг, йод, төмөр, калий зэсэгтэй байдаг. Тэгээд энийг зарж борсуулахад бас их өндөр хүчин чадалтай ресторанууд бол дуртай авдаг. Яагаад вэ гэхээр одоо бол ерөөсөө ямар ч хоол хүнсийг бол хажууд нь бол нарийн ногоогүйгээр тийм салаад хэрэглээгүйгээр бол энэ идэж хэрэглэхээ байсан шүү дээ тийм ээ. Тийм их учраас за бас Эрдэнэтийн үйлдвэр байна. Бусад бүх ресторануудад энийг бол багаар нийлүүлээд байж болно. Хамгийн гол нь хурааж авсныхаа дараагийн өдөр 7 хоногтой багтаж л энийг бол нийлүүлэх хэрэгтэй, хурдан зарах хэрэгтэй л гэсэн үг. Удаад авах юм бол дотор шин чанар нь алдагдчихдаг байгаа. За дараагийн биднэрт нэг шийдэх асуудал бол урмал хамгааллын асуудал байдаг. Бид нар бол хөлөмжөндөө янз бүрийн ногоог үрээр аваад тарьж байна. Та нарын хувьд бол тариалж чадж байгаа туршлага ихтэй. Өрхийн аж ахуйг эрхэлж байгаа, хөлөмжийн аж ахуйг эрхэлж байгаа хүмүүс ихэнх нь байдаг. Энд бол тэгтэл урмал хамгааллын асуудал яагаад гардаг вэ гэхээр жижигхэн энэ хачиг тий хорхойнууд бол яваад эхэлдэг. За энэ хамгийн ихний хорхоо бол энгийн шүлхий хачиг гэж байна. За энгийн шүлхий хачиг нь бол ийм харагдаад байдаг шүү дээ тийм ээ. Дээр нь харагдаад байгаа навчиг нь ингээд өргөс тэмхийн навчиг идээд энд нэг ийм юу үсгэж тор үсгчдэг. Ингээд торгоод шүлс үсээд их муу болгочдөг байгаа. Элдв идэж хортон шавж гэж нэрлэн хачгийн хөнөөлөөс үүдэн ургас дунжаас 20-30% алдагдана. Хөнөөлийн голомт үүссэн тохиолдолд 70-80% буюу бүх ургацыг бол алдуулдаг байх нэ. За энэ өндөг нь харагдаж байна. Дараа нь би гүйцэн энгийн хачиг нь тэгээд хөнөөлд учруулсан байгаа нь энэ байдаг. Тэгэхээр ургацаа алдах ийм хачиг яваад байдаг. За дараагийн амтан бол цагаан далуучт гэдэг шавж байна. За авгалдаа нимфийн үе шатанда хор хөнөөлийг учруулдаг. Ийм цагаан далуучтай ийм шавжнууд нисээд байдаг шүү дээ тийм ээ. За энэ авгалдаа нь харагдаж байна. Дараа нь яах нь би гүйцэн цагаан далуучтай байна. Хөнөөл учруулчаараа ингээд дүүрэн юун дээр нь навчин дээр нь яачин шавчхан тэгээд ургац буюу өргөс төмөх урхаа байчна. За дараа нь тоорын бөөс. Тоорын бөөс нь бол таримл болон чимэглийн 50 гаруй зүйл ялангуяа хүлэмжийн таригж байгаа хэмэх, лойл, салаад гिच зэрэг урмлуудыг гэмтээдэг. Урмлын шүүсийг сорж хоолдог. Үүгээрээ вирус өвчнийг бусад урмал дээр зөөвөрлөдөг, халдвар тараадаг. Тэгээд би гүйцсэн байдалтай энэ харагдаж байна. Далавчтай бүс нэм далавчтай байх нь хөнөөл учруулсан байгаа нь. Тэгвэл бас бид нар ургац цахаа алдчихдаг байх нэ. За эдгээр урмлын өвчнүүдээс урмлын шавжнуудаас яаж хамгаалах вэ гэхээр хавар тариалтын өмнө хийх урмал хамгааллын үйл хамгааллын арга хэмжээг авна. Урмлын өвчин, шавжин, тэсвэртэй сортыг сонгож тариалах. Эрүүд үр үрслэгийг тариалтанд ашиглах. Үр үрслэгийг биологи, химийн бэлтгэл ашиглан ариутгах хэрэгтэй. Үрээ ариутгахгүйгээр тариад байгаа хгүй та нар. Үрээ ариутгах хэрэгтэй. Таримдын тохиромжтой хугацаанд агар техникийн аргыг мөрдөн тариалах хэрэгтэй. Хавар тариалахаас өмнө бол ургалтын хугацаанд бол хог урмлыг байнга устгааж талбайг цэвэрхэн байлгах хэрэгтэй. Биологийн гаралтай бордоо өсөлт идэвхжүүлэх зэргийг хэрэгжилж байна. Тэгээд урмлын дархлааг дэмжих сайжруулах. Яг хүн дархлаатай байдаг гэж бодож болохгүй нэ шүү дээ. Урмал хүртэл бас дархлаатай байдаг байна. За ажиглалт судалгаа хортны хайлт байнга давтамжтайгаар хийгээд хэрвээ хортон гарсан байвал тэнтэй тэнцэх арга хэмжээг явуулах хэрэгтэй байна. За ургац хураасны дараа бол хураалтын дараа шавж үүрлэж өвөлжих нөхцөлийг бол бүрдүүлдэг. Тийм учраас урмлын үлдэгдэл хаягдлыг нөгөө хүлэмжнээс авч хаягч цэвэрлэх хэрэгтэй. Намар хөрсний ногооны талбайг өнгөц эргүүлэн хаглаад зас агаар сайн оруулаад хөрсөнд өвөлжих шавжны агуултай хүүхэлтэйг ил гаргаж гэдэн агаар сайн оруулна гэсэн үг ээ. За таримлыг байнга сэлгэж тариалах хэрэгтэй. Энэ жил хэрв өргөст хэмэх улаан зойл тариасан бол дараа жилдээ дан салаадны байцаагаар ч юм уу нөгөө бууцаагаар тариалах гэх мэтийн сэлгэж тариалах нь шавжийн толгойг оршилтыг бууруулдаг байна. Урмлын өсөлт хөгжилд сайжирч хортныг эсрүүцэх чадвар нь бол нэмэгддэг. Энэ бол нөгөө ээлжин тариалтыг хийснээс болоод нэг овгийн урмлыг олон жил тавтаа тариалаад байвал олон жил дандаа өргөс тэмхээ юм улаан дойлоо тариалаад байх юм бол яг нь шавжинд идэгдэх нөхцөл бүрдэг байх нэ гэдгийг анхаарах зүйтэй байна. За ургац хураасны дараа бол шавж үүрлэж өвөлжих нөхцөлийг хаах зорилгоор үлдэгдэл хаягдлыг цэвэрлэх хэрэгтэй гэх төрөнд бол хэлсэн байгаа. За ингээд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Өрхийн хүлэмжийг аж ахуйг эрхэлдэг, хөгжүүлэхийг
хүсдэг цэвэр бүтээгдэхүүнээр булганчуудаа хангаж байгаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Дараа хилцүүлгийн хугацаанд уулзцаая. Баяртай. За хөдөө аж ахуйн их сургуулийн багш доктор дэд профессор Арин Сүрэн багштай баярлалаа. Бидэнд бас харамгүй өөрийн үнэт мэдлэгийг хуваалцсанд. За тэгэхээр бүгдээрээ онол арга зүйн энэ ерөнхий ойлголтоо авсан учраас 2021 оны 3 сарын 27-ны 11 цагаас цахимаар сургалтын линкийг явуулан цахимаар бүгдээрээ хилцүүлэг, санал асуулга хэлбэртэй явна. Тийм болохоор одоо багшийнхаа өгсөн онол арга зүйн мэдээлэлээр тулгуурлаад та бүхэн тухайн өдөр асуух асуулт, өөрийнхөө одоо хүлэмжийн аж ахуйг эрхлэхэд тулгарч байгаа асуудал, за мөн тодруулах мэрэгжлийн зүгээс мэдлэг мэдээлэл дутагдж байгаа зүйлсээ урьдчилан бэлтгээд тухайн өдрөө хилцүүлэгтээ орж ирэхийг уриалж байна. За одоогоор болохоор сургалтанд маань Булган аймгийн хэмжээнд 101 хүлэмж тараагдсан бол 70 иргэн бүртгүүлээд ээж байгаа. За тэгэхээр өнөөдрийн видео хичээл маань бол шинэ хөдөө Булган аймгийн нэгдсэн групп гэсэн Facebook группт байршчин. За хэсэг хугацааны дараа мөн YouTube суваг дээр бас байршина. Тэгэхээр маргаашийн 18 цаг хүртэл та бүхэн дахин бүртгүүлэх боломж байгаа. За дээрэс нь шинэ хөдөө төслийн хүрээнд 101 иргэнд олгогдсон бол мөн хуваараа болон дахин одоо эрхлэхээр төлөвлөж байгаа иргэд маань энэхүү санал асуулга хэлэлцүүлэгт оролцож, за мэрэгжлийн багшийнхаа заавар зөвлөгөөг авах, дээрэс нь тариалт хийж байгаа хүмүүсээсээ туршлага судлах боломж хүрэж байгаа. За тэгээ бүгдээрээ 2021 оны 3 сарын 27-ны 11 цагаас уулзцаая. Баяртай.